Улсын их хурлын дарга эрхэмшүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ны өдөр Улсын их хурлд Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн зарим зүйл хүчингү болсон тооцох тухай, төрийн болон орон нутгийн эмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн эмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай, төрийн болон орон нутгийн эмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зарим зүйл хүчингү болсон тооцох тухай, аж ахуйн нэгжийн орлогын албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, цөмийн энергийн хуульд өөрчлөлт оруулах тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн зарим зүйл хүчингү болсон тооцох тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай, төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай, засгийн газар дахь хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон төрийн өмчийг нийслэлийн өмчөд шилжүүлэх тухай, төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтц ерөнхий бүтээвчийг шинчлэн батлах тухай тогтоолын хавсарлалтанд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийг хэлцэхэсэх асуудлыг төсвийн байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 19-ний өдрийн хуралдаанаараа яаралтай гурьмоор хэлэлцлээ. Хууль санаачлагчаас Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулсантай холбогдуулан дээрх хууль тогтоолын төслүүдийг боловсруулжээ. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Эс Ганбаатар төсвийн суур тэнцэл, төсвийн суур зардал гэсэн ойлголтуудын талаар, цалин хөлс, нийгмийн суур зардал зэрэг төсвийн урсгал зардлыг бууруулж, хөрөнгө оруулалтын зардлыг нэмэгдүүлж байгаа шалтгаан, эдгээр нь төсвийн зардлын хэдэн хувийг бүрдүүлж байгаа талаар, төсвийн орлого нэмэгдэж байгаатай холбогдуулан хувь хүний орлогын албан татвар хэрхэн нэмэгдүүлж байгаа талаар, Улсын их хурлын гишүүн П. Ган зэрэг төрийн болон орон нутгийн эмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд оруулсан сонгон шалгаруулалтын 2 удаа зарлаад хувийн хэвшил оролцоогүй тохиолдолд төрийн болон орон нутгийн өмчит компанийг сонгохоор заасан хувийн хэвшлийг дэмжиж байгаа талаар Улсын их хурлын гишүүнгээ дамжин юм төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг өөрчлөхгүйгээр улсын 2024 оны төсвийн тодтоглыг оруулж ирэх боломжтой эсэх талаар Улсын их хурлын гишүүн Хэ Ган Хуйг үндэсний баялагын сангийн 2024 оны төсвийн тухай хууль заасан ирээдүйн өв сангийн хөрөмтлийг хэрхэн өргөжтэй байлгах талаар төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлтүүд нь хувийн хэвшилд хаалттай эрхцүү орчин бий болгож байгаа талаар Улсын их хурлын гишүүн Бэнкуир төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь хүчингү болсон концессийн хуультай зөрчилдөж байгаа эсэх талаар Улсын их хурлын гишүүн Жэ Батжаргал төсвийн тухай хуульд заасан төсвийн цагдаалбарт оруулсан өөрчлөлт нь Улсын их хурлын төсөв батлах бидаасан эрхийг хязгаарлаж батлах хугацааг богиносгож байгаа шалтгаан, төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай болон төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтүүд нь үндэсний хувийн хэвшлийг дэмжиж байгаа эсэх талаар Улсын их хурлын гишүүн Гомбын Ганбаатар төсвийн тогтвортой байдлын зөвлөл үндэсний аудитын газрын дүгнэлт гарсан байхад дагсан хуйлуудыг хэлцэх нь зөв эсэх, төрийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авахд хувийн хэвшлийн зэрэгцээ төрийн болон орон нутгийн өмчит компаниуд оролцож байгаа нь зөв эсэх талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Жэ Батжаргал Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцгийг дэмжин, харин ажлын хэсэг боловсруулалтын явцад сайжруулах төсвийн тогтвортой байдлын тухай хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг нийгэмд буруу зүг ойлголт өгөхөөр тайлбарлаж угаад засгийн газар дүгнэлт хийх өмнө нь батлагдсан 6-гийн 4-р хэсгийн бичлэлтийг хууль зүйн техникийн хувьд боловсронгуй болгох талаар Улсын их хурлын гишүүн Бэнкуир тендерийн хуулиар биш засгийн газар дангаараа гэрээ хэлцэл хийх үр дагаврыг бий болгож байгаа тул эдгээр хуйлуудыг дэмжих боломжгүй талаар Улсын их хурлын гишүүн Уян Хашиг төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэсний дараа дагаж мөрдөх
дагаж өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцэх хуулийг өөрчлөхгүйгээр одоо дагаж мөрдөж байгаа хуулийн хүрээнд төсвийн тодтоглыг хэлцэх, тендерийн хуулийн төслийг наривчлан хэлцэх, улсын их хурлын гишүүн Пэ Сайн зэрэг тендерийн хуулийг төслийг хэлцэх хэсгийг дэмжиж, бусад хуулийн төслийг сайн судлаж боловсронгуй болгох, улсын их хурлын гишүүн Цэ Даваасрын тендерийн болон концессийн үйл ажиллагааг зохицуулсан хууль болон зарим хуулийн төслүүдэд хууль эрх зүйн дүгнэлт гаргах шаардлагатай гэсэн сандыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай үндэсний баялагын сангийн 2024 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг үзэл баримтлалынханд хүрээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн дээрх хууль улсын их хурлын тогтоолын төслүүдийг хэлцэх хэсэг талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээсээ хүсье, анхаарал хандуулсанд баярлалаа.